Сайн байцгаана уу? Мэдэр бит хоёрын саман дотор жинхэнэ хоол эсвэл эрзэн чихрийн хоол тавина. Тэгээ солилцоод жинхэнэ хоол тавсан жинхэнэ хоолоо идэнэ. Эрзэн чихрийн хоол тавсан эрзэн чихэр хоолоо идэнэ. За, одоо эхэлцгээе. Эсрэн and Maddie. Нэг дэх хоол болохоор waffle, гахаймах, тэгээд өндөг. Би болохоор gummy байгаа гэж магадгүй. Эсвэл жинхэнэ хоол юм болоо. Гэтэ gummy гэж бодож байна. Чи Аа, би эндээс жинхэнэ хоол үнэртэй, энэ тал, тэгээд эндээс ингээд чихэр үнэртэй. За, би тэгээд гэж алж байна. За, хангараа. Надад gummy таарсан байж шүү. Надад жинхэнэ хоол таарсан байж зүрхтэй ийм. Йоо, энийг хардаа, энэ амар том, амар гоё харагдаж шээ. Тэгээд зүгэн балтай, зүгий балтай. За, одоо идэж үзэхээ. 1 2 3 ия. Мм. Энэ яг жинхэнэ waffle шиг жоохон амттай байна шүү дээ. Амар гоё амттай байна. Би зүгэн балан дуртай. Өндөгнөөс туршия. Энэ ордоо жинхэнэ юм шиг. Энэ эрзэн чихрийн өндөг биш. Амар гоё. Миний өндөг болохоор зүрх хэн ийм гоё. Амсъя. Мм. Хатун. Йоо. Амар гоё. Одоо эрзэн чихрийн гахаамахаа туршиж үзье. Ийм урт. Минийх болохоор жинхэнэ. Йоо. Гүзээлзгний төрөл нэ. Би болохоор бүгднийг нь харж идэн. Ийм урт. Ингээд Хоёр дахь хоол болохоор гоймон, гоймон садаа сэлж ингэн. Би болохоор жинхэнэ хоол ам гэж бодож байна. Би болохоор чихэр авч бодож байна. Нэг нэг гараа. Зүг байсан байж. Амар гоё. Амттай. Үгүй, үнэрлээд. Йоо, ийм гоё харж байна. Настя дээр ийм ийм хоол байгаад өстэй. Настя fake or real хоол. Амар өртөө ш надын. Ямар байна? Гү гү. Миний амар гоё байна. Ягаач. Би одоо өндөг нь авах чинь. Бүр доошоо. Амар жижигхэн өндөг шүү дээ. Одоо юу вэ? Одоо дараа нь Shrimp, shrimp, наа чи shrimp шүү дээ. Shrimp. Йоо. Ийм тарих шиг тарих. Яг жинхэнэ, ой, яг жинхэнэ юм шиг харагдаж шүү дээ. Мм. Өөр юм байна уу? Энэ гарвэ. Наа чи юм бол Мэдгүй. Энэ улаан юм. Тэгээд ор дор дордох нь нөгөө цагаан маань. хавчны мах юм болов уу? Магадгүй те. Мгм. За, амстай. Ямар вэ? Гоё чихээ. Bubble gum шиг амттай байна. Бэх шиг үү? Аха. Аа, юу, байцаатай нэ. Амар гоё. Амар хайр. Гурав дахь хоол болохоор шалсан төмөс, тэгээ бүргэр, хоёр цаашаа хараад суудсан бах, дээж нууцаар ингэ тавьсан. Тэгэхээр мэдгүй. Би болохоор жинхэнэ хоол авна гэж бодож байна. Мэд Би болохоор чихэр хаал. чихэр гам. Үгүй, жинхэнэ хаал. Жинхэнэ юм уу? Яагаад гэж нөгөө халуун. Халуун байна. Яа. Би буруу байсан байж. Би жинхэнэ хоол авна гэж бодсон чинь Би зөв бол хэлсэн байж шүү дээ. Ийм энэ ардаа яг жинхэнэ бүргэр шиг, тэгээд энэ шарсан төмөс болохоор кетчуптэй шүү дээ. Йоо, ямар гоё юм бэ те. Энэ болохоор McDonald's дээр нөгөө French fries. Тэгээд энэ бас тэгсэн McDonald's дээр бургер. Тэгээд амсаж үзье. За, эхлээд алиг намсах уу? Бургер юм уу? За, байж байгаа юм. Мм. Гоё. Надаа Нэг унтлаа. одоо гураг юм шиг. Ингээ салсалтай мах байна. Энэ гоё юм ээ. Хуурах шиг болчихсон шинээр даа. Миний бургер болохоор амар ингээд ингээд төгөлөө, энэ энийг үлдээлээ. Өгөрцөө. Миний бургер болохоор жоохон гоё амтагдаад. Ингээ тавихаар одоо пицца шиг. Яг пицца идэж байгаа юм шиг. Миний хардаа кетчуптэй. Кетчуп амгалгаад. Йоо, яг жинхэнэ гоёа. Амар гоё юм. Кетчуп, кетчуп хийхээр амар гоё юм. Гоё. Зэрэг туршиж үзлээ. Би эрзэн чихэр. Би бас метр шиг туршиж үзье. Гэтэ эрзэн чихэртэй. Дөрөв дэх хоол болохоор могой. За, Би болохоор нөгөө надад gummy жинхэнэ гэж бодож байна. Gummy баха надад бол. За, нэг гараа. Борцг могой тарцсан биш. Би ийм борцог ерөөсөө хараагүй ш. Амар сонин хэлбэртэй юм байна те. Би хүрээ л та. Аха. Coil шүү дээ. Coil. Миний болохоор Сонин борцог шүү. миний болохоор ийм том. Энэ ардаа миний болохоор амар жижигхэн. Ментрах Миний болохоор giant. Нөгөө тоглоом нөгөө тоглоом шиг. Аха, нөгөө тоглоом snake. Тоглоом snake чи ийм skin тэй шүү дээ. Ийм өнгө. За, туршиж үзье. Би хамраа идэ. За, нэрэнгараа. Борч нь гоё юм байна. Амар жоохон хатуу мэн. Энэ болохоор cherry тай юу эсвэл гүзээзэн юу? Би одоо tail идэнэ. Би болохоор бин идээд бин бин. Тавтах бол болохоор пицца. За, Одоо хийцэн байгаа дотор нь би хинхүү пицца авна гэж бодож байна. би желя Желли пиццэн чихэр за. Харъя 1 2 3 ия. Зөв байсан биш. Би жинхэнэ пицца авна гэж бодож байсан. Хардаа ийм гоё харагдаж байна. ийм гоё том Ресторанд орж байгаа юм шиг амар гоё. ийм жижиг пицца ийм тэгээд энтэй цаастай ийм цаас. За, нэг төсөн аваарай метро. Энэ жоохон пицца байж шт. За, за cheers гэрээ. Cheers. Cheers. Ийм жоохон пицца. Эндээс гараагүй шт. За, ди. Нэрвэ. Энд чи амар хатуу биш байна. Нугаатай болохоор амар гоё юм. Амар гоё. Пицца дээр өндөг байж. Тийш. Өндөг байдаг шт пицца дээр. Тэгээ бас гоё юм байна шүү. Do you want a gummy bear? Yes, please. Мэдэр энэ үрзэн чихрийг өглөө надад. Одоо би нэг юм хийх чинь. Энэ ашидээ тэгээд амрууга хийх чинь. 1 2 3 яа. О. Авчлаа яг яг. За. Та нар болохоор алинтан дуртай байх гэсэн бэ? Жинхэнэ пицца юу? Эсвэл эрзэн чихэн пицца юу? Би бол жинхэнэ пицца. Би бол Хоёлаа. та бид хоёр дараачих нь хоолоо идэ. Гараад ирчлээ шүү. 6 дахь хоол ирчлээ. Юу байгаа юм бол? 6 дахь хоол болохоор суши. Тэгээд энэ сах байгаа. Тэгээд би жинхэнэ суши авна гэж бодож байна чи. Жинхэнэ. Хоёлаа жинхэнэ. За хардаа. Минийх болохоор сэлэм. За. Ийм гоё. За харъя. 1 2 3 яа. Би хуурамчаад эрзэн чихэр авчлаа шүү. Би буруу байсан байх. Би зөв байсан байж жинхэнэ нь авчлаа шүү. Йоо. Энийг хардаа өөр өөр төрлийн сушинууд биш хардаа. Ийм сонин хэлбэртэй. Ийм Миний болохоор жинхэнэ маань. Ийм гоё харагдаж шít мадрынх. Амар гоё өнөртөж шít. За би эхлээд энийг за энийг авлаа. Би илгээд энийг авлаа. Энийг авлаа. За. Нэг cheers. Cheers. Гүзээзгэн. Гүзээзгний амттай биш. За. Энэ болохоор ямар төрлийн сушиг нь мэдэхгүй гэхдээ амар гоё амттай байна. Нэрзэн чихэн төрөл. Хараа. 8 олчны мах уу наа чин? Аха. Эсвэл хавчны мах уу? Саяны нөгөө гоймон дээр гарсан байж та. Аа, гоймон дээр гарсан нэг байна шүү. Аха. Одоо шарыг амсъя би. Нөгөө чихрийн гоймон дээр Чи тэр шар байж татна. энэ чиг үгүй юу? Амслаа. Гадаа энэ хатуу юмтай болохоор амар гоё юм. Тэгээд дотор нь зөөлхөн. Чиний суши гоё юм уу? Миний ч гэсэн гоё юм. Мяу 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 мяу. Энэ маршмеллоу. Тийм байж. Маршмеллоу биш. Нарда зөөлхөн маршмеллоу болохоор юм зөөлхөн чихэр юм зөөлхөн үл шиг. Энэ будаа юм бах та. Цагаан болохоор. Аха. Сус. Энэ будаа. Одоо би энийг туршиж үзэн. Яг метрийн шиг кимпа. За. Нэг онгоё. Чихэртэй. Цагаан амар гоё. Цагаан маршмеллоу. Тэгээ газар нь болохоор эсгэлэн тэгээ чихэрлэг чихэртэй болохоор амар гоё. Аа. Би мэдэн шүү. Нөгөө toilet paper шиг. Candy. Нөөлийн цаас шиг. За ингээд. Алдсан уу? За. Баяртай. Хаал. Баяртай хаал. Долоо дахь хоол болохоор эрзэн Gummy bear. Gummy bear. Баавгай. Солигон мадраа. За. За, нүдэ нарай. Нэг. Бэжи би юу мараа ингэж хэлсэн шүү дээ. Аа. Би болохоор нөгөө чихрэн чихрээ авна гэж бодож байна. Би чихэр авна гэж бодож байна. За. 1 2 3 Би зөв байсан юм байна шүү дээ. Би буруу байсан биш. Би жинхэнэ баавгай авчлаа шүү. Хардаа. Юу. Гүзээлзгэн шиг. Энэ чин гүзээлгэн байж магадгүй. Минийх болохоор борцог. Baby Ийм хөөрхөн baby. хардаа. Райсрум baby baby. Бэ Инээс жоохон. За амсхан өдрөө. Cheers. А, Cheers. Cheers. Чихэн айцлаа. Гой тоцгоо шүү дээ. Нүдийн нүдийн авидаа. Do you want a gummy bear? No. It's том. Do you want a gummy bear? Тийм. Please. Please. Нэ. Тэгээ амар хатан байна. Ямар төр байна? Strawberry. Тэгээд broccoli юу? Үгүй ээ. Би юм бол Алим нөгөө ногоон алим уу? мэдгүй. Тэгвэл нөгөө watermelon-ийн хальс юм уу? Мэдгүй. Шивга байж болно ш. Тавис. Тавис байж болно ш. Тавш watermelon. Аа, тавис байж болно ш. Чихэн байхгүй болчихлоо. Бэ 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 бэ. Энэ алхах юм гоё ш. Одоо зүгээр баага биш болчихлоо ш. Зүгээр хүн шиг Gingerbread man is gingerbread man. чин шиг. Бэ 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 бэ. Оно оногаагүй. Эн чин жоохон gummy bear энэ тэгээд эн чин том нь. Энэ ээж нь тэгээд энэ хүүхэд нь. Ээж нь болохоор амар том, тэгээд хүүхэд нь болохоор амар жижигхэн хардаа. Юу? Ингээд ээжтэй тэрвүүлээд Шорт дээр нөгөө жоохон gummy bear дээр усан дээр хийгээд тэгээд удаан хүлээгээд хийгээд том болцсон юм байна. жишээ нэг Sprite ундаан дотор хийгээд тэгээд хөрөгчин тэгээд гаргахаар амар том болоод тэгээд иддэг. Одоо 8 дахь хоол бэлэн болцсон. Тэгээ бас сүүлийн хоол. 8 дахь хоол болохоор өндөг. Тэгээд би Болохоор чихэр чихэр жинхэнэ өндөг ам гэж бодож байна. Юу. Солихгүй юу? Үгүй юу? За. 1 2 3 Би Зүг байсан байх. байсан биш. Би жинхэнэ өндөг ам гэж бодсон. Хардаа. Ийм гоё jelly тэй. Ийм болохоор white. нэг юм нунтаг байна. Нэг хоёр өндөг байна. Тэгээд энэ дээр гүзэлцгэн Кетчуп. кетчуп. Миний Candy ketchup. Ketchup. Candy ketchup гэсэн байна. Энэ юу симбол? Энэ юу симбол тийсрүү? candy sizzling powder. Candy Нунтаг. За, одоо эзэгтэй идэд. Минийх болохоор ийм нэг тоглоом шиг жижигхэн. Метра чи хоёр өндөг тэгээ би хоёр өндөг чи хоёр энэ нунтаг тэгээ хоёр кетчуптай чи хуваах уу? За. За. Нэ, тэгээд нэ. Тэгээд нэ. Баярлалаа. За би болохоор желли юм байна шүү дээ. Цэлцэгнүүр энэ болохоор өөр юм байна. Тэгээд цэлцэгнүүр жинхэнэ өндөг тэгээд энэндээ нунтаг тэгээд кетчуп. Илгээд би нөгөө өндгөө идэн. Cheers. Гоё өндөг шүү. Ама гоё. Тэ дараач нь идэ. За цэлцэгнүүр Нүнтгаа тэгээд кетчупээ тавихаас өмнө би зүгээр амсъя да. За амсъя. Ямар гоё цэлцэгнүүр байсан. Амар гоё амттай цэлцэгнүүр. Би зөвхөн долоогод байсан. Энэ нүнтгаа онгойлгочлоо. Одоо нүндгэн дээрээ тавья. Нарда өөр өөр өнгө ш. Нарда дуграад ш. Яг жинхнээсээ сарж байгаа шарж байгаа юм шиг. Энэ чихэр нь rainbow чихэр нь энэ энэс За. энэ аяа. Оо, кетчуп, кетчуп, кетчуп ихээ одоо. Унахгүй ш. За, ийм гоё. Cheers. Cheers. Энэ болохоор энэ дотор ингээд дуграад ш. Солиод болж байгаа юм шиг. Энэ дортон тагараад байна. Өндөг бас амар гоё юм байна шүү дээ. Өндөг нь ketchup pepper. Я газ да ундаа шиг. Дэлбэрээд ш. Аман дотор амар сонь чихэр ш, тийм ээ. Энэ чихэр нөгөө үзээдээс энэ чихэр. Чи үзсэн юм уу YouTube дээр? Аха. Үгүй, үзээгүй. Зүгээр Монгол сая Үзсэн юм уу? Аа, нөгөө шоколад дээр нөгөө хагардаг юм байгаад байсан ш. Дортой. Тэгээд шоколад идчих ингэдэг. Зэнгүн дотор нөгөө зарим нэг шоколадын дотор нөгөө ингээд энэ дэлбэрдэг чихэр байсан юм байна. Тэр амар ASMR. Амар гоё ASMR. Байхгүй болоод ш жохгүй ш. Гоё нүү? Гоё. Надад бол жинхэнэ өндгөнч гоёсэн. Жинхэнэ өндгөнч гоё байсан. Энэ цэцгнөрөнч гоё байсан. Тэгээ энэ болохоор хамгийн сонирхолтой гээд солид бууж байгаа юм шиг амын дотор. Одоо бид хоёр болохоор хамгийн гоё эрзэн чихэр, тэгээ хамгийн гоё хоол юм. Надад хамгийн гоё эрзэн чихэр байсан. Эрзэн чихэр болохоор өглөөний хоол байсан. Хамгийн эхнийх. Ягаад гэвэл тэр нэг вафл нь амар гоё. Яг жинхэнэ вафл шиг амар том байсан. Тэгээд жинхэнэ хоол дээр нь болохоор пицца. Пицца амар гоё байсан. Нөгөө ногоотой болохоор чамд Надад болохоор gummy bear өндөг нь. Өндөг үү? Аа, чихэр өндөг, тэгээ пицца. Тэгээ жинхэнэ хоол. Аа. Жинхэнэ хоол пицца юм. Бүгдийн. Бүгдингийн нэг гоё байсан. Тэр гоё байсан. Та нар болохоор ийм олон чихэр идэж чадна болохгүй. Бид хоёр болохоор зүгээр хазаад хазаад тэгээд дуусгаагүй. Тэгээд та нар ийм олон чихэр идэх юм бол шүдэн мөө тэгээ биен мөө. Шүдэн мөө тэгээ биен мөө. Шүдэн мөө тэгээ биен мөө. За одоо бичлэгээ дуусгая. Тэгээ бичлэгийг үзэн баярлалаа. Баяртай. Subscribe тэгээ лайк дараарай. Лайк дараарай. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Дараагийн бичлэгээ